Уцгаана уу хүүхдүүд ээ? Аа, үгүй, одоо наа. Сайн байна уу хүүхдүүд ээ? Ямар муухай. Ялгасаа. Чи нэг мэндэлтэй сайн байна уу гэ. Сайн байна уу? Ямар хэрэг явж боллээ? Аа. Ямар Бичлэг эхлүүлээд. Мэндэл. Яаж эхлүүлэх юм? Өөрөө өөрөө мэдээд эхлүүл. Сайн За, ингээд бичлэг эхэллээ. Сайн байцгаана уу? Намайг Хосбилэг гэдэг. Би Од зохицолбор сургуулийн 12-ийн 1 ангид сурдаг аа. Тэгээд одоо энэ 12-ийн 1. Тэгээд одоо энэ ангийнхаа сэтгэгдэл маш өндөр байна. Баяртай байна. За, одоо энэ За. What's good, homies? Аа. За, ингээд өглөөний мэнд, яг одоо өглөөний 9 цаг 10 минут 00 дойл болж байна. Одоо манай хот ингээд ангиараа зугаалганд явах чинь энэ зугаалгыг мөн ч их хүсэж хүлээлээ. Аймар их догдолж байна, аймар их баярлж байна. За, тэгээд бүгдээрээ баян буралд уулзацгаая. Хүү, ямар дээрэмчин юм бэ, энэ хараа. Буу муу шүү. Одоо 4 цаг 20 минут ингэж Шүн шүн шүн. Энэ одоо ямар хэрэггүй юм авч авд юм бэ? Алин энийг эзэнд нь өгье заяа. Пицца байна. Ор. Сайн байцгаана уу минь. Байцгаана уу. Дахиад обэж Сайн байцгаана уу? Энэ гэдэг үлээ. Аз заяа би аймар дээрлэх байна уу? Дээрлэх юм штэ. Азаа. Намайг жоохон дээрлэхэл байгаа. Хөөй! Ингэж ярьж болохгүй. Манай багш. Чи ганцаар ярихтай юм биш. Одоо тэг яах вэ? Тавилан юм да. Энэ та бүхэн энийг харах юм бол энэ шүдэн завсар далайн бид наацсан байна. За, одоо вагонд бид, за, одоо дөнгөж Дарханаас гараад гарч ирэл байж ах шиг байна. Одоо бид замдаа ундаа уусан шигээ хөзөрдөөл явж байна. Юу 9 бүл юм уу? Өмэ. Яах гээд байгаа юм бэ? Ингээд байгаль газрыг ингээд цогцолборыг харж болно. Энэ үнэхээр гайхамшигтай. Юу л харна, ингээд цав цагаан. Тэгээ баахан шонгийн моднууд байна. Тийм, Дарханд гоё нартай. Тэгээ тэрнээс гадна эрүүл орчинд зөв юу зохистой байцгаая. Тэгээд архи тамхи архи дарснаас холуур бай. Архи тамхи нийлээд амьдралын дайсан. Тэгээд та бүхнийхээ төлөө. Одоо хоёулаа ангиараа зугаалж байхдаа. Тийм. Yes! Би очсон. Сэтгэгдэл ямар вэ? Хөгшөө ярих уу? Ярина. За, ярь. Сэтгэл аймар гоё байна. За, ярих уу? За, яг одоогийн байдлаар манай 12-ийн 1 анги Баян буурал дээр ирсэн байна. А манай Баян буурлын амралт маань харагдаж байна. За, одоо тэгээд бөөндөө амралтан дээр уулзацгаая. Ер нь бол айгүй гоё байна. Сэтгэл их өндөр байна. Тэгээд гоё өмд өмдөө өмсөж ирсэн. Одоо энэ өмдөр охидуудыг найрна. Харуулаа. What? Bro, what are you talking about? Хай. Одоо өөрийгөө онгойлго. Аа. Энэ манай өрөө юу? Гүүшээ. Баруун гараараа сугадаад баруун талаа мордоо дагуулаа мөрдөө гүцээлээ. За, тэгнэ. Давуулахангаас ялчгүй мордоо ирэх. Үнэхээр бүрэн боломжтой байсан юм аа. Хөвсгөл аймгийн Их уул сумын Харьяат Хөвсгөлийн хүчтэн дэвжээ. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын 435 дугаар ангийн бүх аймгийн Арсланбат хоёрын даваачир улсын Арслан Пүрэв Давгаар 4. За, үзүүрийн хоёр дааг хөдөллөө. За, одоо мөн 12 км-ийн үзүүр дээр ингэж хөдөлж байна гэдэг энэ хоёр даагч мөн одоо замтай хурдан бай. За, ер нь бие биенийгээ сайхан мордоод тэгэл давсан да. Ер нь эхэлж дуусаагүй худал бие биенийгээ мордоод мэхэнд даалгаж байна. Айганбаатаргаар давсан. Аймар гоё. Мөн одоо замтай хурдан байгаа юм байна да. Архичээгийн оёо, Архичээгийн мөнгөтрийн хурдан хээр дагалаа. Амаараа шуухан одоо тэмцээн дахиад адуу аа. Талиугийн шинжтэй адуу хурдан гэдэг юм лээ. Ээдээ мөн энэ хоёр даагч этгээд хурдан баг чинь вэ. Дагаж гүйсэ. За, эндээс худлаа үнэн гулгаад энийг хийж харах юм явъя. Яарай. Хөдлөөч. Хөдлөөрэй. Чөө. Гэл мөрөглөө. Булгасан сэтгэлдээ хэлэж. Яг мотоцикл мөргөж өгөх гэж юм. Йоо. Булгах Азаагийн ажил биш байлаа. Азаа чаргыг хүссэн ч чарга Азааг хүссэнгүй. Ийм газар юм байна. Ахаа, тайз энэ ингээ бүжиглж болно. Ингээд доор нь ийм хөөрхөн гудснууд. Энэ ингэж байгаа байхгүй юу? Та манайхыг үйлчлүүлэхдээ дараах зүйлсийг анхаарна уу? Соёлтой боловсон үйлчлүүлж хогоо хогийн савнд хийн скутер ямар юм бэ? Снукер гэж юу юм? Энэ нь гинэ. Энэ нь би энийг ойлгохгүй байгаа байхгүй юу? Морь тэмээ янзга ямаа гэж ямар юм бэ дээ? Энэ морь юм уу? Тэмээ налийн. Энэ морь тэмээ байхгүй юу? Энэ морь тэмээ. Аа за, морь тэмээ нь энэ гэж юм. Янзга нь ялын. Янзга нь энэ байхгүй юу? Паа яа. Oh my God. Аа, ава. Айж байна. A few moments later. Би бүр ядраа шөнө нойргүй хоноод үхэх гэж байна. За, яасан? Яа, шөнө ерөөсөө унтаж чадсангүй. Хэзээ. Шөнө харин л нэг аймар чухал юм санах ёстой гээл. Нөгөөдөхөө олдоггүй. За. Шөнөжингөө бодоол хоёр өнгөртлөө бодоол 3 4 5 болоол сүүрдээ үүр цайгаал арай чим юм үүрээр нэг оллоо шүү дээ. Тийм үү? Тэгээ юу юм? Тэгсэн чинь харин тэр нь оройн эрт унтахгүй л өглөө эрт ажилтай л байсан юм байна л даа. A few moments later. Энэ махан дээр байгаа цагаан нь юу вэ? Ба. Цаана хүүхдүүд ээ. Аа үгүй одоо наа. Сайн байна уу хүүхдүүд? Ямар муухай. Ямагсаа..